Хүний амьдрал богинохон штэ. Хэдэн жил амьдраад өгөх хугацаанд чиний хүсдэг зүйл чинь юу вэ? Мөнгө, хүч чадал, алдар нэр. Энэ бүгд бурхны цамхгийн оргил дээр чамайг хүлээж байгаа зүйлүүд. Хоолой өвдсөн. Гуйсаж магадгүй. Агуу дүнд амьдрах хоёр хүний нэг нь цамхаг руу авир харуулж, үлдсэнийг нь харанхуй хавцалд дахиж ганцаараа байж чадахгүйгээд араас нь авирхаа болж байгаа. Цамхаг өд авирахын тулд шалгалт өгөх ёстой. Тэр шалгалт нь энэ харагдаж байгаа мангас дүртэхгүйгээр хойно нь харагдах бөмбөлгийг устгавал тэнцэн гэж тооцоод авирах хэрэгтэй болно гэсэн үг. Үгийн ч тусгалгүй шууд очих гэсэн нүүрэн дээр нэг хүн гисгэснэ. Хаалгыг өөрөө нээсэн гэхэд суух ингээд манай гол дүрийн дүр болох Yorод өөрийн гэр бүлийнхаа сэлэн болох Захаалтын хар 3 дугаар сар гээд амар нэртэй сэлмээ зээлддэг. Тийм амар нэртэй юм чинь хоосонгүй байхын тодорхой дотроос нэг ихч гарч ирснээ дорхноо тэр бөмбөлгийг хагалцдаг. Шалгалт өгөх эрхтэй болсон болохоор дараачин шалгалт руу явж явах үедээ өнөөх хамт байсан охин болох Рахелээ бодоостой. Энэ Рахел нь цамхгийн оргил дээр одод байгаа бид хэд нарыг хармаар байна гэд Yorог орхиод явцсан байдаг. Дараачин шат нь ихэнгийн зүгээр л амьд үлдэх. Энэ тоог 200 болтол амьд үлдэж чадсан нь дараачин шат руу явна гэсэн үг. Шалгалтын үеэр тэндээ Кун гэдэг хүнтэй танилцаж аваад нөгөөх нь ч наад сэлэмчин цамхгийн хаан болох Захаадын үнч нартай л байдаг. Чи яаж авсан харахад эрэхтэй л үнтэй энтэр гэд байжсэн. Хаасайгүй тулаан болоод нэг мэдсэн 200 хүн үлдсэн байдаг. Хүлээлгийн өрөөнд хүлээж явах зурдаа нэг мангар том хар матартай Наашлар Рак гэдэг матартай танилцаад шоколад өгөөд амархан хамтрагчд болцдог. Удалгүй шалгалтын өдөрдөгч гэж нэг хүн гарч ирээд дараачин шалгалтаа танилцуулдаг. Мартснаас бас Ранкер гэдээ дуудчих болд юм байна лээ. Ранкер гэдэг нь одоо цамхгийн оргил хүртэл авирсан тийм хүмүүсийг хэлдэг. Шалгалт эхлэхээс өмнө жоохон цөөлөд хийгснэ. Гарнаас ус гаргаад хан бүтээждэг. Энэ ус нь цамхаг руу авирж байгаа бол хүн бүр мэдэх ёстой. Бараг амьсгалаас ялгаагүй зайлшгүй сурахт хамгийн энгийн зүйл. Энийг давж чадсан нь дараачихаа шалгалт руу явна гэснээр давхаар болж байгаамаа. Yorо маань нөгөө хэдтэйгээ цуг байхгүй аз тараад Ранкерийн хажууд үлдсэн тэгээ тэнцэж байгаа. Кун харматар хэд маань асуудалгүй давчдагч. Кун нь нэг гүнжид хитрхи итгээд нөгөөх нь өөрөөс нь ургацсан болохоор хүнд итгэх тал дээр ерөн жоохон асуудалтай. Yoroгийн хэлж ярьж байгаа зүйл нь хуучин өөртөө адилхан санагдаад өстэй санагдаад эхэлдэг. Дараагийн шалгалтаж эхэллээ. 10 минутаас өмнө зөв халгыг сонгох ёстой. Хэрвээ сонгож чадахгүй бол доош унана. Манай гурав баг болцсон цэнхэр өстөж хаалгаа бодоостой зөндөө их юм бодсон ч матар нэг хаалга сонгосон чинь тэр нь зөв байж тараа дараагийн шалгалт руугаа явдаг. Энэ шалгалт нь зүгээр л олон хаалганууд дундаас 10 минутын дотор нэг хаалга сонгоод тэрийгэ нээх буюу шийдмэгийн байдлыг чинь шалгах байсан юм байлээ. Тэгээд матар бол юуж бодлого сонгоцсон. Тэгээд дараагийн шалгалт нь шалгалт биш шалгалт. Чинд оролцохгүй байж болно. Хэрвээ оролцоод үеийг давбал бүх шалгалтыг давсан гэж үзээд цамхаг руу авирах зөвшөөрөлтөй болно гэснээр манай хэд оролцохоор болдог. Тоглоом 5 үетэй титмийг гартаа оруулсан багийн гишүүн титмийг зүүж тоглоом дуусах хүртэл тэр синтегээс холдож болохгүй өгөгдсөн цагт титмийг хамгаалж чадвал 2 дугаар үе рүү орно гэдэг ийм л дүрмтэй. Тоглолт руугаа орохын өмнө бусад дүрийг хялтхан дүртэй. Манай хэд яах вэ сайн гэхдээ яг тулаанаараа аваад үзвэл Захаадыг гүнж Анак өдөрт бараг 1000 савлт идэх самурай хүн сарбагчин гээд манай хэдээс хүчрэхэг баг бол ерөнхийдөө байгаа. За тэгээ тоглоомоо тоглоё да. Титмийг өнөөх Захаадын гүнж зүүдсэн. Одоо тэрнээс титмийг булаад чадсан баг титмийг зүүснээр 2 дугаар үе рүүгээ орох ёстой. Энэ хэд яг эд тулалдаж байтал Yoroгийн сэлмэн гівгийн дивгүүрээд өөрөө хөдлөөд эхэлдэг. Тулалдаж байхдаа Анак сэлмийг нь хараад нийлэн гівгүү царайтай үрж ирж манай хүнээс наад сэлмээ надад өгөхийг шаарддаг. Чааваас уг нь Yoroгийн зэвсэг биш шүү дээ. Yorо хүнээс зээлсэн болохоор үгүй гэсэн ч Анак мөрий санал болгодог. Анакийн баг одоо хасагдсан. Яагаад гэвэл синтегээс гарцсан. Тэгээд Yorog хэрвээ танаа баг амьд үлдэж чадвал өөрийнхөө сэлэн болох нохоон 4-р хар сараа өгье. Ялагдвал би чиний наад 3 дугаар сарыг чинь аавна. Тохирохгүй бол чамайг алаад чамаагүй аван шүүгээд ийдэг харьцаж байхад зөвшөөр энтер гээд бараг хүчээр шахуу зөвшөөрүүлждэг. Синти дээр тэтэм суларч цэнхэр өст аваад цүнх рүү хээждэг. Энэ цүнх нь эд зүйлийг олон болгож хувирах чадвартай юм байна лээ. Тэгээд нэг тэтмээ олон хувилж жинхэнэ тэтмээ Yoroгийн толгойд угаснаар Yorog хамгаалахаар болж байгаамаа. Өчтөө өрсөлдөгчнөр араасаа гарч ирсээр хідэн малгайтай цамц өмссөн хүмүүс тэтгэмд ямар сонирхол байхгүй эсрэгээрээ манай хэдийг хамгаалдаг. Тэдний нэг нь өнөөх Yoroгийн хайж байгаа Рахелтай адилхан харагдаад байдаг. Хэдий хамгаалтанд байсан ч тэрийг нэг багтай нөхөр нь лифтлээд өнөөх Рахелтай адилхан нөхрийг толгойг нь цөм зохиж Yorog хамгаалах гэж үсэрж байхдаа синтегээсээ гарчдаг. Хамгаалж байхдаа 9 сүлтэд хувирж байгаа юм шиг их л сүртэй дүр зураг харагдаад өнөөх багтай нөхрийн нэг нүдийг нь сохолцдог. Тэгсэн ч Yorog сэлгэнийхээ хчид одоо болно гэж захиулаад энэхүү шалгалт өндөрлөж ялсан баг байхгүй ч цамхагт аюул учруулах нийгэм байгааг олж мэдээд дээшээгээ мэдэгддэг. Yorog хэвтэж байхад түрүүний Рахелтай адилхан санагдаад байна гэсэн охин нь үнэхээр л Рахел байхаас гадна Yorog эргэж цэнхэр үстэд яагаад орхисон талаараа зах цухаасаа ярьдаг байхгүй юу?
Дээшээ гарч од харахын тулд саад болоод байсан Ёрог хаяад хамт байвал хин хиндээ асуудал болно гэж шийдээд хаяад явцсан болж таардیں۔ Цэнхэр үстээс ч бас нэг охин урууж байсан болохоор танил санагдаад Ёрог энэ охин буюу Рахелтэй дахиж уулзуулахгүй алхахаар шийдээд сэрэгтэн чиний яриад байсан хүн чинь анд алга байна өө тэр чинь шал өөр хүн байна гэж худлаа явж цаашаага амтар яа гэж цам зүгтл өгчихнөө. Хөөхи энэ охин ч гэсэн хэцүү байгаа. Тэгээ цаг явахын ирээр Ёро олон найзтай болж байгаа бол Рахел эсрэгээрээ улмал өөрийгөө хэрэггүй мэдрээд байдаг. Өмнөх шалгалт өгсөн хэдээрээ хамт хооллож энэ хоноогоор юм хүм авдсан байна лээ. Хооллож дуусчаад жоохон оноо цоглуулангаа бэлтгэл хийгээд бас нэг захаатын гүнж гарч ирснээр тэр хоёр хоорондоо тайтаад эхэлдэг. Захаатын гэр бүлийнхэн ихэнхдээ шахуу эмэгтэй хүн хэрвээ чи тэр гэр бүлийн гишүүн л бол хүнд хайртай болох хүүхэд гаргах зэрэг зүйлүүдийг хориглодог. Яагаад гэхээр захаатынхан их хүчтэй байдаг учраас тэрийг цааш нь хамаагүй хүнд өвлүүлэхийг хатуу өргөлдөг юм байна лээ. Энэ ногооны ээж нь тэр дүрмийг зөрчөөд хүнтэй сууж хүүхэд гаргаад тэр хүүхдний анак байхгүй юу. Тэгээд ер нь дүрм сахиагүйгээд нэгнийгээ үзэхгүй л байгаа юм байна лээ. Дараагийн шалгалт нь бүгдээрээ хоёр багт хуваагдаад хөөцөлдөж тоглоно. Шалгалт авагчийн ингэрт байгаа тэмдгийг авч чадвал хожсон тооцно. Өөрсдийн тэмдгээ алдвал хожигдно. Хэрвээ ялвал багийн гишүүн тус бүр 100,000 оноо авна гэснээр дараагийн шалгалт нь эхэлж байгаамаа. Цэнхэр үст Матер Ёрогээд тус тустай болцсон. Цэнхэр үстний багийнхан дунд яг жинхэнэ багийнхан гишүүн байхгүй болохоор шалгалт авагчийг дөнгөхөөн чадаад энэ багаасаа мэддэхгүйгээр уруулж нөгөө багтаа ялах боломжийг үлдээдэг. Ёро тэр хэдийн ээлж болж яг сайхан болж бүтэж байтал багийнхан нэг хүн Рахелийг барьцаалаад энэ байхгүй болвол чамд цамх руу авирах шалтгаан дахиж байхгүй гэж шууд нуруулан дүрснээ дараа нь өөрийгөө хөнөөчдөг. Мэдээж энэ бүхний ард өнөөх цэнхэр үст байж таардаг л та. Тэгээд тийм. Шалгалтаач давчаад замдаа додгоор явж байсан материйг шалгалт өдөртөгч нь жижигхэн хөрх амтан болгоод өрөөлөнд оруулцдаг. Рахелийг дүрсэн төрөүний дүрийг замд нь үдэж байтал шалгалт өдөртөгч нь захаад ракертэй уулзаад чиний даалгаврыг биелүүлэхэд туслая гэж тохиролцдог. Энэ робот шиг юмны даалгавар нь 3-4 дугаар сарыг эргүүлж аваад өнөөх ногоон болох Анакийг алах даалгавартай явж байгаа юм байна лээ. Шалгалтыг цааш үргэлжлүүлэх хүмүүсийн нэрсийг дуудаж тэнд нь Рахел шалгалтыг давсан ч бэртлийн улмаас цааш явах боломжгүй гэснийг сонсоод цэнхэр үст шалгалтын хариутай санал дийлэхгүй байгаагаа илээд Рахелийг эцсийн шалгаруулалтанд оролцуулмаар байна гэдэг саналыг тавьдаг. Энэ шалгалт нь түрүүний шалгалтуудаас хэд дахин хэцүүгээс гадна зөвхөн хаалгыг өөрөө нээсэн хүн нь л орж болдог. Тусгай шалгалт хэдий ч аз болж манайд хаалгыг өөрөө нээсэн хүн байж тараад тэр шалгалтыг бөөндө өгөхөр болж байгаамаа. Шалгалт нь усан доор явагдахаас гадна бөмбөлгөн дотор загаснуудтай хамт зэлгэгдэж эрэг дээр амьд гарвал тэнцсэн тооцно. Мэдээ садаа болох зүйлүүд байгаа. Тэгээд тэр хэдийг нь та нар цэвэрлэх ёстой гэснээр шалгалтаа эхлүүлдэг. Шалгалтаа өгдөг өө. Газар доор Анакийг алах гад өнөөх нь ирдсэн алхын даван дээр бие биенийгаа үзэхгүй байсан захаатын бас нэг гүнж нэрээд яаж нүдэн дээрээ үеэлээ өхүүлэх вэ гэд хамт тулалдацгаадаг. Жижигхэн ирнэ бас энэ хоёроо асуудалгүй дөнгөчөөд гаж үслээ хангаж байхад нь бүр ихэнд гарсан жинхэнэ том ихч нь гарч ирээд хурд энэ минийг бол хурдхан нүднээс дал дор энтергээд нэг зүсийг харсан байна амьд үлдээчээ гэсэн бодолтой очсон ч нөгөөтг нь хэрэг мэдэхгүй далдагнаж дайрч байгаад өгчнэ. Харин нөгөө талд бөмбөлгөн дотор Рахел Ёро хоёр хамт явцгаач нэг дөргөгтэй зэрэгцэн Ёрог замын голоос хайчдаг.